Өөрчлөлт манайхаа мэдээж зар явж байна. Тэгэхээр наадмын урамшуулал зарласан байгаа. Урамшуулал нь таалагдана гэж найдаж байна. Хувийн уншлага болон хувь тавилангийн матриц үндэс өртний сургалтыг маань сонирхож байгаа бол Facebook page, Instagram-ийн чатаар ороод ирээрэй. Баярлалаа. Сайн байцгаана уу? За ингээд хоёрдугаар групп буюу гурвалжин төрсийг сонгосон тоглогчдод нэмэлтийн эхлэхэд бэлэн болсон байна. За эхний асуулга бол танд Squid Game-ийн ямар дүрийн сүүдэр нуугдчих байна вэ гэдэг дээр уншлага эхэлсэн. Тэгэхээр энэ дээр Nine of Cups гарч ирсэн. Хитрхи их хүсэл байсан ч гэсэн дотор нь хоосон байгаа. Яг энэ зүйл. Тэгэхээр энэ бол нөгөө season 1-ийн 001 дугаартай Илнам байгаа шүү дээ. Тэгэхээр энэ Илнам бол бүх зүйлтэй байсан ч гэсэн дотор нь уйтгартай, утгагүй байдал маш их юм гүнзгий ийм хоосон зүйлс ингээд суудсан. Тэгээд Nine of Cups бол хитрхи их бүх зүйл нь биелээд байгаа, ажил нь нугалраад байгаа ч гэсэн сэтгэл ханамжгүй, талархахгүй, эрх мэдлээрээ ийм ганцаардж байгаа ийм сүдэр харагдчих. Тэгэхээр нэгдүгээр уншлагатаа бас яг л таарч манайхан хитрхи хөдөлмөрлөөд байна, хитрхи их ажил карьергээ яваад байна, авч чадчихээн, олж чадчихээн. Гэхдээ л хоосон чанар байгаад байна, сэтгэл ханамжгүй байгаад байна За Shamanic-ийн Reunion of Souls сүдэр гарч ирсэн. Тэгэхээр энэ сүдэр нь бол хуучин амлалтууд урд насны сүнсний гэрээгээр үүссэн ийм их сурвалжтай юм байна. Тэгэхээр таны сүнс бол нэгэн цагт хитрхи ихийг хүсэж байгаа эрх мэдэл болон сэтгэл ханамж таашаалын тийм донтолт автсан байх магадaltaй байгаад байна. Тэгэхээр одоо ч гэсэн гүн ханамж олж чадахгүй байж байгаа ийм энерги бол харагдаад байна. Тэгэхээр энэ дээр бол хуучин амлалт гэж байна. Тэгэхээр хин нэгэнд урд насандаа болон таны өнгөрсөн амьдрал энэ төрснөөс хойш өдийг хүртэлх энэ хугацаанд хин нэгэнд амлсан байна уу? Эсвэл өөртөө амлсан байж болно. Би заавал ийм болно. Би заавал ийм зүйлсийг өөртөө амна. Би харуулах болно гэсэн нэг ийм тангараглал гэдэг л манайхаа тангараг тэгээд амлсан амлалт ийм зүйлс байгаад байна. Тэр амлсан тангаралсан зүйлсээ бас энэ тэр сүлжээнээс өөрийгөө тасалж өгөхгүй бол нөгөө сэтгэл ханамжгүй байдал, өөрийгөө нөгөө бие махбод ядралтай үл тоож өөрийгөө золиослох эргээд энэ маань сүнсний төвшөнд, энергийн төвшөнд бие махбодын хувьд ч гэсэн эрүүл мэндэд бас ямар байх вүлээ гэдэг зүйлээ бас бодож үзээсэй гэж хүсэж байна. За Life and Career-ийн Independence сүдэр гарч ирсэн. Тэгэхээр нөгөө Илнам байгаа штэ 001 дугаартай. Илнамын сүдэр танд мөнгө санхүү, карьер, албан тушаал, өөрийгөө нотлох, харуулах, хүлээн зөвшөөрүүлэх хитрхи бие даасан тэр байдал зэргээр энэ далд сэтгэлийн тэр сүдэр тал чинь хоосон тэр орон зайг, сэтгэл ханамжгүй орон зайг үүсгээд байна гэдэг ийм мессеж өгч. Тэгэхээр та бусдаас тусгаарлагдж амжилт хүсдэг ч гэсэн энэ ялалт авчирсан ч гэсэн дотор гэрэлгүй, дотор хоосон ийм үлдэх боломжтой шүү гэдгийг бас сануулж байна. За ингээд дүгнээд хэлэхээр та яг одоо бол Илнамын сүдэр тал шиг бүх зүйлийг эзэмшихийг хүсэж байгаа, бүгдийг чадхыг, хийхийг, авахыг хүсэж байгаа. Ийм боловч үнэндээ яг сэтгэлийн дуудлага, тэр итгэлцлийн тэр нэг гой сайхан зүйлс өгүүлэгдсэн ийм замаар алхаад байна. Тэгэхээр таны сүдэр бол жинхэнэ баяр баясгалыг мэдрэх тэр чадвараа гээсэн байх үедээ, гээгээд байх үедээ гэдэг зүйлийг анхааруулж байна шүү манайхаа. За дараагийн асуулга нь болохоор таны сүнсний гэрэл Squid Game-ийн аль дүрээр илэрч байна вэ гэдэг асуултан дээр Five of Wands гарч ирсэн. Тэгэхээр энэ бол дотоод тэмцэл өсөлтийн тэмцээн. Тэгэхээр энэ болохоор 456 сонгийнхүүний дүрээр таны гэрэл илэрч байна. Сонгийнхүүн бол гихүүн чинь тоглоомын эхнээс дуустал үргэлж дотооддоо зөрчсөн, дотоод тэр хуваагдлууд, сэтгэл зүйн тэр өөрчлөлтүүд, сэтгэлийн тэр нэг өөртөөгөө тэмцэлцэн тийм хүн шүү дээ. За тэр зөрчил, тэр бүхнийг дандаа тоглоом болгон дээр, сорил болгон дээр
өөрийгөө ялан дийлж чадсан ийм хүн. Тэгэхээр 5 on ones маань бол илүү уялдаа тутсан ч гэсэн зориг гаргасан, тэмцсэн ийм гэрлийг бол илтгэж байгаа. За, inspiration хүзрээс color outside the lines гэдэг хүзэр гарч ирсэн. Тэгэхээр таны гэрэл бол одоо хуучин арга барил, хуучин дүрм энэ зүйлийг бол эвдэх. Амьдралыг ямар байх ёстой гэх тэрнийг хайрцаглагдсан итгэл үнэмшил, тэрнийг хайрцагаас гаргах ийм ирмэлцэл юм аа. Тэгэхээр та дотроо бол илүү өөр сэтгэл хөдлөлт суурилсан амьдрал хүсээд байгаа. Гэхдээ тэрийгэ дараад байна гэдэг зүйлийг гаргаж ирж байна. За, self care хүзэр маань rest гэдэг хүзрийг гаргаж ирсэн. За, энэ бол яг өмнөх уншлах дээрээс хэлжсэн. Таны гэрэл мэдээж хүчтэй, бүр маш хүчтэй боловч одоо юу гэдгийг туйлтаад байна, ядраад байна, амрах хэрэгтэй байна. Гийхүн бол тоглоомд эцэст нь амьд үлдсэн ч гэсэн тэр их мөнгийг авч чадсан ч гэсэн бүх зүйлээ алдсан, хоосон байсан. Тэ хоосныг мэдэрсэн. Тэгэхээр таны гэрэл амар амгалан сэтгэлийн тэр одоо юу гэдгийг сэргэлт байхгүй, гэрэл байхгүйгээр гандаж болцшгүй байна шүү. Тэгэхээр нөгөө нэг хитрхи нэг талыг бариад байна уу? Хитрхи их зүтгээд байна уу? Хитрхи их зөрөөд байна уу гэдэг зүйлээ нэг анхаараач гэдэг ийм мессеж ирээд байна. Тэгээ амраарэ гэж чинь тий. Тэгэхээр та жинхэнэ өөрийн гэрлээ дотоодын тэр нэг болоод байгаа процесс зөрчилдөөн тий энэ зүйлээ илүү хүлээн зөвшөөрөөд бусдаас арай одоо өөрөөр амьдрахыг зөвшөөрч чадсанаар та дотоод яг жинхэнэ гэрлийн гаргаж ирнэ. Та бүхэн маань яг дотоод энийг гэрлийг бүр ингээд яагаад байна л да. Нэг харанхуй одоо юу гэдгийг нэг авдран дотор хийгээ цаажилчаад байна л да. Гийхүүн шиг тэ илүү хүнлэг, сэтгэлтэй ийм чанар байна уу? Мэдээж байгаа. Гэхдээ дотоод тэр нэг шаналлалтай одоо тэр зүйлтэйгээ зуралтаад одоо тэр гэрлээ унтраагаад байна л гэж байгаа. Хориод байна гэсэн. За окей. Ойлгомжтой ярьсан байх гэж найдаж байна. За дараагийн асуулга нь болохоор энэ тоглоомд тантай хамт тэмцэж байгаа багийн гишүүн тань хэн бэ гэдэг дээр Seven of Pentacles гарч ирсэн. Тэгэхээр төвчээр болон итгэлээр илүү ургаж чадах ийм харилцаа. Тэгэхээр энэ харилцаа бол удаан хугацааны итгэлцэл дотоод одоо тууштай байдал төвчээр маш их шаарддаг ийм харилцаа. Тэгэхээр бүх зүйл хурдан биелдэггүй. Гэхдээ зөв аргачлал, зөв арчилгаа хийх юм бол сүнсний холбоо маш гүн, маш бат бөх болно. Тэгээ Lovers Oracle-ийн Sexual Union гарч ирсэн. Тэгэхээр энэ холбоо бол зөвхөн сэтгэлийн биш, бие махбодын төвшөнд ч гэсэн хүчтэй нөлөө үзүүлдэг ийм холбоо байгаад байна. Тэгэхээр энэ хүнтэй бие махбодороо холбогдсон бол сүнслэг зам чинь хүчтэй нөлөө үзүүлсэн гэсэн үг ээ. Тэгэхээр ихэвчлэн энэ дээр бол та бүхэн маань эрэгтэй хүн бол таны хань ижил байна. Эхнэрүүд байна. Та эмэгтэй хүн бол таны нөхрүүд байгаад байна. За, Shamanic-ийн Discernment гарч ирсэн. За, тэгэхээр ер нь бол яг энэ гурвалжин сонгосон тоглогч та бүхний яг энэ амьдралын сорил, амьдралын тоглоомуудад тантай мөнхөд хамт байж чадах, таныг дэмжих, таныг харанхуйгаас аврах, таныг гэрэл рүү хөтлөхтэй яг хамтын юм тэмцэгч чинь бол ерөөсөө шууд утгаараа таны одоо эхнэр, нөхөр танд байгаад байна гэдгийг илтгэж шүү. Таны хос, таны хамтрагчийг илэрхийлж байна шүү. За, Discernment үзэр маань гарч ирснээр энэ харилцаанаас энэ хүн жинхэнэ холбоот нь уу тэ эсвэл одоо золиос шаналлын тэр их үүсрүү гэдгийг энэ харилцаанаас та яг ойлгож мэдэж ухаарч авах хэрэгтэй. Тэгээ таны сүнс хитрхи татагдаад бодлогогүйгээр одоо юу гэдгийг буруу зүйлд татагдж байгаа гэхээсээ бүр тис өөрөөр таны сонгосон сонголт хамгийн зөв сонголт байж магадгүй шүү. Тэгэхээр нөгөө хайртай хандаа, хайртай хүндээ итгэх хэрэгтэй. Тодорхой хэмжээний үүрэг даалгавруудыг итгэж өгөх хэрэгтэй байна гэдэг ийм утга яваад байна уу да гэж харж байна. За, энэ бол нөгөө гийхүн авдуул хоёрын харилцаа шиг итгэлцлийн маш гүн холбоо боловч одоо юу гэдэг нэг нь буруугаар ашиглагдах магадaltaй. Тэгэхээр илүү ухаантай
ухаантай байдлаар ашиглах юм бол энэ холбоо таныг илүү өсгөх тийм түншлэлийн их үүсвэрч болно. Тэгэхээр юу гэсэн үг вэ? Яг таны арга барил, таны хамтрагчаа хажууд хүнээ харж байгаа тэр өнцөг ямар байгаад тэрнээсээ шалтгаалж та ямар арга барилыг авна уу? Тэр бүх зүйлээс шалтгаална гэсэн үг. Энийг болохоор таны одоо юу гэдэг хамт байгаа хамтрагч ажлын хамт бол найз нөхөд дээр авч үзэх юм бол та юу гэж хараад ямар арга барилаар явна яг тэрний толон тусгал шиг одоо үр дүн ирнэ л гэсэн юм утгатай гэсэн. За окей, сонирхолтой юм аа. За тэгээд хамгийн сүүлийн асуулга нь бол таны сүнсний гол тоглоом зохион байгуулагч нь хин бэ гэдэг дээр Seven of Cups гарч ирсэн. Тэгэхээр хий хоосон мөрөөдлүүд, эсвэл залмихүүд олон сонголтын өрх байгаад байна. Тэгэхээр энэ бол одоо юу гэдэг нөгөө Илнам баг шүү дээ. Илнамын 70 зохион байгуулсан энэ систем баг шүү дээ. Бүтэнтэй энэ тоглоомын бүтэн систем баг шүү дээ. Тэгэхээр та амьдралдаа зөв юм шиг харагдах олон сонголт дундаас одоо төөрөөд байна, төрөх гээд байна. Бодит яг нөгөө хүний яг тэр сэтгэлийн хүсэл биш те хиймэл хүслийн дунд хитрхи орох гээд байна. Ийм сүудэртэй байгаад байна гэдгийг бас энэ хүзрээр дамжиж хэлээд байна. За Timing Oracle-оос next week хүзэр гарч ирсэн. Тэгэхээр энэ сүудэр дахин илрэх мөчлөг нь бол мэдрэгдтэл маш ойрхон байгаад байна. Та энэ уншлагыг хизээ авна, хизээ сонсно. Яг тэр өдөр хугацаанаас хойш 7 хоногт одоо худал хуурмаг саналууд ч юм уу те зайлмихүүд нэг жаахан хуурмаг боломжууд эсвэл одоо буруу сонголтын тиймэрхүү хийлгэх тиймэрхүү боломж яриа, ятгалт, санал иймэрхүү зүйлс гарч ирж болцсохгүй учраас энэ дээр бас нэлийн анхааралтай болгоомжтой байгаарэ гэж илтгэж байна. За Shamanic-ийн Slow But Steady үзэр маань уруу гараад Transformation үзэр маань зөв гарч гарсан. Тэгэхээр энэ тоглоомд бол орсон нь хүүхэд нас эсвэл урд насанд илүү хурданаар одоо юу гэдэг илүү одоо хурдан том болохын сан гэж боддог ч юм уу тэгж хичээсэн ч юм уу та нөгөө хүүхэд насандаа яг хүүхэд шигээ юу ч бодлогүйгээр алдсан, онсон, унсан, боссон ийм байхгүйгээр хүүхэд байхасаа л хурдан том болъё гэж том хүн шиг шийдвэр гаргаж том хүн шиг сэтгэлээ барьж том хүн шиг за би ерөөсөө онц сурах хэвээр би өнөөдөр чинь тэдэн утсын бичих хэвээр би тийм хичээл тийм сургалтуудад явах хэвээр гэл ингээл шахаал ерөөсөө яг нөгөө амьдрал дээр гарцсан юм шиг ажил дээр гарцсан юм шиг хүүхэд байхасаа л өөрийгөө шахсан хүүхэд байхасаа бие даасан шахуулсан энэ хитрхи хичээсэн хитрхи одоо хурдан том болох гэж хичээсэн эсвэл одоо юу гэдэг хуучны одоо юу гэдгийг гэр бүлийн нэг юм системчлэл байгаа штэ ийм амлалт их яваад байна л та. Амлалт хангаргууд их яваад байна. Эсвэл би ингээд ингэн би ийм хүн болно. Би ийм байх хэрэгтэй гэж өөртөө болон гэр бүлийн хин нэгэндээ эмээ өвөө эцэг хүүтэй ингээд хитрхи их амлчихсан, харуулах гэж хичээчихсэн хит их хичээлттэй их маш холбоотой байна. Тэгэхээр гэхдээ таны одоо юу гэдэг жинхэнэ өөрчлөлт нь түргэн биш удаан байсан боловч маш баттай алхмаар ирэх одоо тэр өдөр ирнэ гэсэн ийм зүйл бол гарч ирж байна. Тэгээ дүгнээд хэлэхэд бол таны одоо кармагийн зохион байгуулагч бол таны дотоод амжилттай харагдъя, сайн хүүхэд бай, сайн хүү бай, зөв гэр бүлд амьдрий гэсэн нэг жаахан буруу ийм ихтгэл үнэмшлийн систем яваад байна. Буруу ихтгэл үнэмшлийн системүүд яваад байна. 70 тухамсарт буруу ихтгэл үнэмшлүүд, буруу мэдээллүүд, буруу үзэл бодлууд орчоод байна. Энийгээ засах хэрэгтэй байна. Мэдээж зөв гэр бүлд амьдрий гэдэг нь яагаад буруу вэ гэхээр нөгөө хамгийн гол зүйл нь яагаад амжилттай байх нь буруу, яагаад сайн хүн байх нь буруу ингэж бодож магадгүй. Хамгийн гол нь энийгээ жоохон буруу системчлээд буруу оруулчих. Одоо жишээ нь би амжилттай болно. Би одоо зөв гэр бүлд амьдрна. Би зөв хүн, сайн хүн байна гэдэг чинь зөв байхгүй юу. Гэтэл одоо юу гэдгийг энэ гурвалжин сонгосон тоглогчд маань болохоор харагдах байдлаас
яг жинхнээсээ яг тийм гэж хүсээгүй одоо юу гэх юм би хүнд амжилттай харагдах болно. Би хүнд сайн хүн одоо эцэг ихтэй эмээ үүдээ сайн хүн шиг байх, сайн хүн шиг харагдана. Би зөв гэр бүлд амьдарч байгаа. Би ер нь ингээл бүх юм сайн сайхан байгаа юм шиг бусдад харагдах ёстой гэдэг дээр илүү фокуслцсан гэсэн үг. Тэгэхээр энэ маань өөрөө ингээд нэг жаахан буруу системийн алдаатай байгаа тийм өгөгдлөө буруу оруулсан гэсэн үг. Нэг жижигхэн нэгэн үгний одоо юу гэдгийг үгний одоо цагийн хувиргалт дээр л алдаа гарчаад байна гэсэн үг. За энийг би ойлгуулж чадсан байх гэж найдаж байна. Ерөнхийдөө болохоор жинхнээсээ би бүх байдлаараа тийм бай биш. Хин нэгэнд нотлох гээд гэсэн үг. Хин нэгэнд хүлийн зөвшөөрөгдөх гээд хин нэгэнд баталж харуулах гээд байгаа сэдэлтэй ийм амлалт хангаргууд одоо системчлэгдээд ихтгэл үнэмшил болоод даалт ухамсарт хадгалагдсан байна. Тэгэхээр зохион байгуул энэ тоглоомын зохион байгуулагч бол энэ даалт ухамсарын буруу ихтгэл үнэмшлүүд болж гарч ирж байна. Өөрийн хүсэл дээр биш те хин нэгний хүлээлт дээр суурилсан ийм зүйл байгаад байна тий хин нэгний хүсэлж байж болно хүсэлт тааруулах гэж гэсэн үг. За окей. За ийм зүйл ч гэсэн надад ч гэсэн бас байсан энэ бүхнийгээ би ямартай ч онцлоод илрүүлээд гаргаад ирсэн байгаа. Энэ дээрээ хилингээ бол ерөөхдөө давтамжтай байнга хийдэг. Одоо ер нь бол нэлийн энэ шархууд маань суларцсан, аниж яваа, ойх нэг нь одоо ойдол хийдэж штэ тий шархыг ойдог тий тэр ойдлын хэсэг дээрээ ч явж байгаа. Иймэрхүү байдалтай явж байна. Тэгээд яг энэ сүүлийн одоо юу гэдгийг ихтгэл үнэмшлийн энэ зүйл бол бас нэлээд надтай ойрхон санагдлаа. Тэгээд гурвалжин төрсийнхаа сонгосон одоо тоглогч та бүхнийхээ гүнс үнслэг тайллыг дүгнээд хэлэхэд та бол тоглоомыг удирдах, ялалт байгуулахын тулд бүх зүйлийг ашиглаж чадах тийм хүчтэй сүнс. Гэхдээ одоо таны сорил бол ялалт дотор гэрэлгүй үлдэх ил намын сүудэр байгаад байна. Өөрийнхөө дотоод зөрчлийг хүлээн зөвшөөрөх гих хүний гэрэл байгаад байна. Сэтгэл болон биеийн холбооны тэр ялгааг ухаарл хэрэгтэй байна. Амжилт сонголтын тэр тоглоомоос гарах ухаарл хэрэгтэй байна гэдэг ийм мессежүүдийг хүргэж байна. За окей ингээд уншлаганд таалагдсан гэж найдаж байна. Тэгээд гурвалжин сонгосон тоглогчтой амжилт хүсье.